За баярлалаа. За өнөөдөр бид нэр Монгол улсын сэтгцийн гишүүнийг чөлөөлөх том тодорхой асуудал гэж байна. Маш тодорхой асуудлаар маш тодорхой шийдвэр гарганаа. Энэ дээр нь зарим гишүүд яриад байгаа шиг улс төржүүлж байна гэж улс төржүүлээд байх хэрэг байхгүй. Худлаа ярих хэрэг байхгүй. Энэ тэндээс ирж байгаа бичиг хууль юмнуудаа харуул энэ их хурл дээр ярьж байгаа банк орон сарулж байгаа санал бол яг логиктой хуулийн дагуу явж байгаа гэдэг тодорхой харагдж байгаа. Хоёр зүйлээс хоёр талаас нь хараад үзье л да бүгдээр. Жишээ нь хуулийн дагуу энэ асуудал явж байгаа за үүсэж байгаа нөхцөл байдлаа бол бүгдээр энэ асуудал яаж яригч юм гэдгийг хараад үзье. Миний хэлж байгаа юмны эсрэг наад чи хөвдөстэй гэж хэлэх юм байхгүй болов уу гэж бодож байна. За нэгдүгээр хугацаанд дууссаа энэ байна. Хуулийн дагуу энэ шинэ хүн дэвшүүлэх хэрэгтэй. Дээд шүүх хүнээ дэвшүүлчихлээ. Хуулийн дагуу дэвшүүллээ. Хоёр хүн оруулаа. Нэг нь олонхын санал авч чадсангүй. Ингээд нэг хүнийг оруулаад ирлээ. За энэ одоо нэгэнт ингээд ороод ирсэн юм бол одоо бид нар энэ хүний томилноо. Томилхоос өөр арга байхгүй хуулиараа. За энэ хүнийг томилчоор цэц 10 гишүүнтэй байж таарахгүй. Нэг хүнийг гаргаж таарнаа. Энэ дээр бас судлаа гэхгүй юм байхгүй байх таа гэж бодчих. Тэгээ энэ үрдэл ингээд бүх юм яг хуулийн дагуу ингээд яваад ирлээ. Маргашгүй ихэлтэй байна. За одоо үүсэж байгаа нөхцөл байдлыг хараад үзье дахиад. 10 гишүүнтэй байж болохгүй цэц угаасаа. Бид нар одоо тогтолгоны эрдэм болгоныг томилцох байх. Ингээд 10 гишүүнтэй олчоод нэг нь чөлөөлт тань. Угаасаа 9 гишүүнтэй байна гэдэг үнсөө бол заасан байж. Нэг нь заавал чөлөөлт таар. За оронд нь хэнийг төвшүүлэх вэ гэдэг бол дэд шүүхээс заавлын талаар санал ирэх алгүй бид ингээд байр турал байс өөрө ингэж илэх хийлж байгаа гэдээ сая шүүгч нь тайлбарлалчлаа. Тэр сая зандуурч тэр дарганы хэлсэн бичиг бол бүр ойлгомжтой болоо авчиж. Насны хязгаар өгдөг заагаад ямар арга хэмжээ авч болох юм зацуудыг ингээд бас хуулийн дагуу бичсэн байна шүү. Одоо тэгтээ тэгэхээр бид нар хуулийн дагуу нэгдүгээр тийм байна. Үүсээд байгаа нөхцөл юм байна. 10 гишүүнтэй байна. Ямагийн гүшүүнд нэмэлт нэг минут үгүй. Төрөөс их гүшүүд яриад 2-3 үндсэл байна. Нэг нь хуулийн тодорхой бичигүүд бид нар нөхцөл байдал яагаад тэгвэл хуулиа зөв ойлгоод явах. Насны дээд хязгаар хүрчихжээ. Энд дээр ямар ч асуудал байна. За 2-р ер нь санал хураалцсан дараа бас чухал байна. Хэдэн минутын зайтай ч гэсэн тэр үн төрөл хөндөгдсөн байна. За 3-р дээд шүүх тайлбарын өөрснөө өгсөн. Энэ бол их хурлын шийдэх асуудал гэдэг. Бид нар эндээс сухтахаар байх хэрэгтэй байх ёстой. Тэгэхээр энэ нэгийг бодоод үзэхээр яг улс төрөөр янз бүрээр харж хэлж тайлбарж болно л доо. Гэхдээ энэ ярьж байгаа үсвэл бүгдээрээ санаа энийг ойлгож явах ингэж хэлэхгүй болохгүй л байгаа. Тэгээ асуудлыг шийдэн би бол байнгын хороонд гарсан гишүүдээс гарсан санал бол зөв байсан байх гэж энэ хэлэвэр байнгын хорооны тогтоол тусаагүй ч гэсэн одоо энэ томилхоноо томлоод үлдсэний нөгөө нөхцөл байдал хуулийн зарим залтуудаа харгалзаад цогтойг чиглүүлэлт хэмтэн болгоныг томлоод ингээд өнөөдрийн асуудлаа их хурд шийдэх зүйлтэй гэсэн юм л байсуултаа. Энд бол хувийн ямар нэг асуудал байхгүй. Бирсэ хуулийн талаас нь ч тээр харж үзгээд үүсэж байгаа нөхцөл байдлын талаар шаард үзээд ийм л гарч байна гэж харагдж байгаа л шүү. За баярлалаа. За гүшүүд асуулт